Манай сурвалжлагыг орон нутагт ажиллаад ирлээ. Эрдэнэт мал сүргээ 5 төрөлд нь өсгөж, мал сүргийнхээ ашиг шимийг нутаг орондоо харамгүй хүртэж, мал маллах арга ухаана залуу хойч үедээ өвлүүлж яваа удамт малчин, улсын ураг малчин болсон байна. Энэ хүн бол Булган аймгийн 3 булаг сумын малчин Цэлхас өрөн юм. За, Булган аймгийн 3 булаг сумын Тогоо Огилчин, Дашт Эндивийн Цэлхас өрөн, Гэргий, Дашт Цэвгийн Баттамөр нар улсын авраг малчин цол хүртлээ. За, энэ гэр бүлийн 2 малчны хувьд удам дагсан малчид юм. За, одоогоос 11 жилийн өмнө буюу 2011 онд ижи явна улсын авраг малчин болж байжээ. За, энэ хүү нэг гэр бүлээс удам залгасан улсын авраг малчид төрөн гарч байгаад Булган аймгийн 3 булагт баяртай байна. За, шинээр тодорсон улсын авраг малчны шагналыг Булган аймгаас сонгогдсон улсын хурлын гишүүн Жаданбагийн Батэрдэн гардуулаа өгч баяр хүргэлээ. За, удам дамцалчин гарсан дээр ажиллах баярлж байна. Тий. Энэ тул их баярлж байна. Тэгвэл манайхан ч одоо 9 тайж удамтай амдаа мал ажихуйтай. Тэ энэ хөө надаас хойш 10 хэдэн жилийн дараа улсын сан болчихсон боллоо та. Аа, тэгээд мал малж төрийн энэ сайхан гişгийг үрцэндээ маш ихтэй бай. Аа, хана жилтэй байгаа гэж байна. Аав ээжтэй байлж байна. Тэ. Дусал дэмжиж явдаг энэ нутгийн тий нутгийн хахан дүүст маш их байлж байгаа. Цааш цааш та тэгэл улам сайн гिचээж аллыг гэж бодож байна. Тэгэл би тэр чинь одоо анх нэг нийлэл одоо 150 толгой малтай л гарч ийлээ тэр. Тал талаасаа. Тэгэл тэрийг өдийн устал өсгөөл тэгэл одоо маллал өдийн зэрэгтэл хүрж байна. За, мал дагаад одоо ингээд хавар ингээд ногоо ургаад малаа ногоон цатгаал нэг сайхан ногоотойгоо зэрэг явж явах тэр л миний сайхан сэтгэл өндөр байдаг юм да. Малаа нэг хар мах хуул чадал. Тэгэл малынхаа дэргэд байж явах шиг тэр л миний жаргал. За, Цэлхас өрөнгийн 2021 оны мал тооллогоор 2000 орчим мал тооллуулжээ. За, мал сүргээ 4 төрөлд нь өсгөж, малынхаа ашиг шиг шимээс бусдтай харамгүй хуваалцдаг байна. За, нийгмийн хариуцлагын хүрээнд залуу малчдыг малжуулах, за, мөн сум орон нутгаар харамгүй хандуулжээ. За, Булган аймгийн 3 булаг сум бол мал аж ахуй төшөглсөн нутаг. За, энэ нутаг бол бог мал өсөх хамгийн таатар нэг юм аа. За, дээр нь хөдөлмөрч гээд энэ нутгаас хамгийн олон улсын авраг малчид төрөлд хүрэж иржээ.